Монгол улсын ерөнхийлөгчид Оюун Эрдэнэ тэргүүлсэн засгийн газрынхаа ажлын эхний 100 хоногийн тайлан болон цаашид хийхээр төлөвлөж байгаа ажлаа танилцууллаа. Өнгөрсөн хугацаанд тогтоосон COVID-19 цартхлаа сэргийлэх хөл хорионы үр дүнд 1 сая иргэн халдвар авч 100,000 хүн нас барах эрсдлээс сэргийлжээ. Монгол улс анх удаа 1.1 их найт төгрөгийн татварын орлого оруулж ирэн иргэдтэй 300,000 төгрөгийг дэмжлэг болгон олгов. Нийт 17 удаагийн татан авалтаар 3,555,440 вакцин татан авч өнөөдрийн байдлаар дархлаажуулах насны хүмүүсийн 77.2% нэгдүгээр тунд, 30.2% хоёрдугаар тунд хамруулжээ. Ажлын байрыг хадгалах 3% хүүтэй 2 тэрбум төгрөгийн зээлийн хөтөлбөрт 8,373 иргэн 1,523 аж ахуй нэгж хамрагдаж, хөтөлбөр 34% биелэлттэй байна. Монгол банкны репо санхүүжилт буюу дахин санхүүжих хөтөлбөрийн хүрээнд 341.8 тэрбум төгрөгийг 605 иргэн 1,214 аж ахуй нэгжид олгосноор 43,000 ажлын байр хадгалагдаж, энэ онд макро эдийн засгийн үзүүлэлтүүд сэргэж, дотоодын нийт бүтээгдэхүүний эзлэх хувь тэлэх тооцоо гарчээ. Хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа ажил зорилтуудаас дурдвал вакцин нөлөөлөх хэмжээнд цар тахлын нөхцөл байдлыг богино хугацаанд даван туулсан эхний 10 улсын нэг болно. 2021-ээс 2030 он хүртэл Монгол улсын эдийн засгийг өсрөнгөө хөгжүүлэх 100 төсөл нээлттэй зарлана. Монгол улс Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөгөөг дагаж Pfizer компанийн вакцинаар 12-18 насны хүүхэд залуучуудаа дархлаажуулахар хэлэлцээр хийж, 7-р сарын 1-ээс өмнө хүүхдийн вакциныг татан авахар төлөвлөж байна. Цар тахлын нөлөө арилгахгүй бол цахилгааны хөнгөлөлт хүүхдийн мөнгийг он дуустал олгоно. Цаашдаа оюу толгой төсөл Монгол улсын иргэдэд хүрдэмжтэй байх чиглэлд ажиллаж, хөрөнгө оруулагч талтай харилцан ярилцсан далдуурхайн бүтээн байгуулалт ашиглалтад орно. Дархлаажуулах ажлыг 7-р сард дуусгаар хөдөө аж ахуй, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зэрэг дараагийн багц хөтөлбөрийг гаргана.